3. Агшин хором хийгээд насан туршийн амьдралын уялдаа. Та бүхний амьдрал бүхэлдээ шим тэжээлэн элементийг шингээж чадах үндэс болохгүйгээр амьдралаа төгс төгөлдржүүлж чадахгүй. Энэ нь баяглан үзэгдэл дэлхийд тохиолддог. Амьдралын эргэлтийн цаг нь урт хугацаатай бус нэг агшинд байдаг. Агшинг үл хайхардаг хүн нь эрхэм зүйлийг олж чадахгүй. Агуу хүн ч болж чадахгүй. Бурхны хаан ширээ болон хаан тэдмийг өвлөн авчиж чадахгүй. Тийм учраас агшныг гэрэлтүүлэхийн төлөө та нар нэг үг, нэг удаагийн үйл хөдлөлөөж анхаарах хэрэгтэй. Тэрчлэн бодох бодлооч болгоомжлох хэрэгтэй. Өөрийн амьдрал өрнөх бүхий л утга учир дэлхийтэй хамааралтай үзэгдлээр үлдэнэ гэсэн итгэл үнэмшлэр шийдэх газартал ялалтын эрх шийдэгддэг. Ингэж ялалтын эрхийг шийдвэрлэдэг зүйл нь агшин юм. Тийм учраас түүхэн ялалтын эрх бүх сансар огторгын хэмжээний ялалтын эрхч агшин зуурт шийдэгддэг. Агшныг гэрэлтүүлж чадах хязгааргүй үн цэнийг мэдрэн амьдардаг хүн нь агуу хүн болж чадна. Гэгэнтэнж болж чадах. Бурхны хүү охинч болж чадна. Үүн лугай адил үхэл амьдралын эргэлтийн цаг нь агшнаас хамаарч байдаг. Өнөөгийн бидний хандлага бол асуудал. Юун түрүүнд Бурхны хүслийн тулд байгуулагдаж, Бурхны хүсэл биелэгдэхийг хүсэн хүлээх хэрэгтэйж, түүнээс илүүтэйгээр би яавал Бурхны хүсэлтэй зэрэг нэгдэн урагшлах вэ гэдэг нь чухал. Нэг цаг бол нэг цагийг хэрэгхүүл Бурхны хүсэлтэй зэрэгцэн нэгдүүлэх вэ гэдэг нь Бурхны хүслийн тулд байгуулагдаасаа гэж хүсэхээс чухал юм. Тэгэхээр эхлээд Бурхны хүслийг өвлөж чадах хувь хүний орчин, гэр бүлийн орчин, овг аймгийн орчин, үндэсний орчныг бүрдүүлснээр Бурхны хүслийн тулдтай барилдлага тогтоох боломжтой учраас Бурхныг төв болгоод нэгэн өдрийн амьдралын хүрээнд дотор нэг цаг бол нэг цагийг хэрхэн Бурхны хүсэлтэд уялдуулах вэ гэдэг чухал асуудал байхаас аргагүй юм аа. Дахин сэргээлтийн үйл ажиллагааны түүхийг харвал Адамын гэр бүлээс Ноягийн гэр бүл, Авраамын гэр бүл, Мосесийн гэр бүл, Есүсийн гэр бүлийг хүртэл 4000 жилийн түүх үргэлжлэн ирж байгаач. Тэдний алдаа гаргах шалтгаан нь аль нэг жилийг төв болгосон зүйл биш. Адамын гэр бүлийн хувьд тэд завхрал үйлдсэн нь ямар нэгэн жил сар 10 жил эсвэл хэдэн 10 жилээр төлөвлөж байгаад алдаа гаргасан хэрэг биш. Тэр алдаа нь нэг агшинд болсон бөгөөд нэгэн агшны алдаа нь өн удаан хугацаанд өвлөгдөн ирсэн гэдгийг бодож үзгээд тэр агшин юутай аимшигтай юм бэ гэдгийг мэдэж болно. Тэр нэгэн агшны алдаагаар түүхэн туршид гэгэрлийн замаар явж байсан асар олон хүмүүс зовлон цэрлэлийг авахаас аргагүй болж Бурхны хүслийг дагаагүй асар олон үндэстэн мөхлийн харанхуй хар нөхрөө унахаас аргагүй болсон. Тэр агшин асар их нөхөн төлөх өргөлийн эхлэл болсон хэрэг. Ийм үннийг тунгааваас цагны чаг цохлох агшин аимшигт. Тийм учраас мөнхийн диваажингаас нэг хором холдох нь байж боломгүй үзэгдэл юм. Мөнхийн амьдралын гараа намайг үхэхээс эхэлдэггүй. Мөнхийн амьдралын эхлэл нь би Бурхны хүслийг ойлгосон тэр агшнаас үргэлжилдэг. Иймд нэг хоромч гэлтгүй цаг хугацаанд төрөвчлөхгүй бол харанхуй ангал үүсчихвэл мөнхийн амьдрал таслагдана. Тийм болохоор бид энэ амьдралынхаа замналыг төв болгон итгэлийн замаар явахаар болохдоо энэ жил явж чадахгүй бол эх жил явж чадахгүй бол түүний дараагийн жил явж 10 хэдэн наснда явж чадахгүй бол 20 хэдэн наснда явж 20 хэдэн наснда явж чадахгүй бол 30 наснда явж 30 хэдэн наснда явж чадахгүй бол 40 хэдэн наснда явж 40 хэдэн наснда явж чадахгүй бол 50 хэдэн наснда явна гэх ийм байж болохгүй. Амьдралынхаа туршид иймэрхүү маягаар амьдрах юм бол тэрээр энэ насандаа Бурхны хүсэлтэд нэгдсэн ганц ч өдрийн амьдралыг ч үзэж чадлагүй хүн.
Хэрвээ тэгж амьдрсан гэвэл тэр хүн диваачнд орж чадахгүй. Хичнээн өөрийн чинь амьдарч буй улсад сайхан гэлээч нэгэн өдрийн ялалтын төвшингээ бий болгож чадахгүй бол Тэнгэрийн улсад очиж чадахгүй. Нэгэн жилийн ялалтын төвшингээ бий болгож чадахгүй бол мөнхийн дэлхийд нэвтэрч чадахгүй. Тийм учраас итгэгч хүн нь мөнхийн амьдралыг мөрөөдөн урагшлах нь чухалч түүнээс илүү чухал зүйл бол өнөөдрийн нөхцөл байдлаа хэрхэн мууг таслан сайнны манлайлагч болох вэ гэдэг юм. Энэ асуудал юу юунаас ч илүү чухал. Эндээс үзэхэд Адамын агшин зүрийн алдаа нь өн удаан жилийн уй гашууг үлдээн орхисон. Адамын гэр бүлд Каин, Абель эцэг эхийнхээ гомдол харамслыг тайлан ах дүүгийн хашилт ханыг нураан нэгэн гэр бүлийн эх үндэсийг тавих ёстой байсан. Ийхүү дахин сэргээлтийн үйл ажиллагааны төлөөлөгчөөр сонгогдсон Абель нас барсан явдалч агшны хэрэг байсан юм. 120 жилиг зарцуулан усан онгоц өрсөн Ноягийн шаргуу хөдөлмөрийн замналдаж Бурханы хүсэл мөрөөдлөө биелүүлэх өдөр ирсэн учраас усан онгоцонд сууцгаа гэж айлдсан тушаалж нэг агшинд буулгагдсан юм. Энэ тушаалыг дагсан хүн Бурханы мөнхийн эдсэллийг авч чадах байсан хэдий ч тэгж чадаагүй хүн нь мөнхийн шүүлтийн хүрээнд булчлагдсан гэдэг. Авраамч адилхан. Бурхан чиний үр удам Тэнгэрийн одтой адил, далайн эргийн элстэй адил өсөн үржиж бүх улс үндэстнийг бүрхэх болтугай гэж адилсан. Тэр сойрхолж чиг чаг цоглох нэгэн агшинд буулгагдсан. Авраамын өргөл өргөсөн хугацаач хэдэн 10 жилийн турш өргөл өргөсөн бус ганц өдрийн хугацаа байсан. Өргөлийн зүйлийг хуваан өргөл өргөх хугацаа нь 1 цаг хүрэхгүй хугацаа байсан ч эндээс түүхийн хамаг өхөл амьдрал Азийн эхлэл нэхэн гарч ирдэг. Өнөөдөр итгэгч хүмүүс эмээх хэрэгтэй зүйл бол сүүлчийн өдөр нэхэн ирэх шүүлт ус. Өдөр тутмын амьдралд нэхэн ирэх цагийг хэрхэн Бурханы хүсэлтэд нэгдүүлэх вэ? Яаж Бурханы хүсэлтэд зэрэгцэн огтлолцсон замыг хэрхэн хэлбэржин тогтоон урагшлах вэ гэдэг асуудал юм.